Монгол улсын нийт хүн амын 31% 15-34 насны залуус эзэлдэг. Шин төрлийн коронавирусын халдвараас шалтгаалж 2020 оны 1-р сарын 26-ны өдрийн Монгол улсын засгийн газар улсын онцгой комиссийн шийдвэрээр өмчийн бүх хэлбэрийн сургууль, цэцэрлэг, ихтэй сургууль, коллеж, хүүхэд тарах төвийн үйл ажиллагааг зогсоосон билээ. Өнгөрсөн 4 сарын хугацаанд тэл хичээл, цахим хичээлээр боловсруулах сургалтын үйл ажиллагааг зохион байгуулсан хэдий ч гэртээ телевизгүй, интернэтэд холбогдох боломжгүй, аслагдсан газар амьдарч байгаа хүүхэд залуус сурч боловсрох эрхээ яаж эдэлсэн бэ? Залуусын амьдралын хэв маяг, сэтгэл зүй, эдийн засагт шин төрлийн коронавирусын нөхцөл байдал хэрхэн нөлөөлсөн бэ? Гэр хорооллоод амьдардаг хүүхэд залуучуудын төлөөллийг хамруулан коронавирус тэдэнд хэрхэн нөлөөлж байгааг үйл ажиллагаанд суурилсан залуусын судалгаа хаахаар тодорхойллоо. Цар тахал дэвтсний улмаас эдийн засгийн хувьд залуу гэр бүлүүдэд маш олон асуудлууд тулгарч байсан. Ажилгүй дэл, төвнийгээ дагаад мөнгө төгрөгний орлогогүй байдал, хоол хүнс, эд материал одоо хэрэгцээний дутагдал хамсдалд орсон байдал ажиглагдсан. Залуу гэр бүлүүд гэрээ нөхцөл хүүхдэд харах шаардлагатай болсон. Тухайн гэр бүлд эдийн засаг амьдралын хэм маягийн хувьд асуудлууд тулгарч гисэн. Онлайнаар хичээлээ хийх боломжгүй болсон учраас боловсролын хоцрогдолд орсон гих мэтчлэн асуудлууд байсан. Энэ асуудал дээр төр засгаас шаарлагтай тусламж дэмжлэг үзүүлэхгүй байгаа нь харагдсан. За үүний тод шиг бол залуу хүмүүс ажлынхаа цомхотголд орж за үүнээсээ болоод өрхийн сарын орлого нь байхгүй болж банк санхүүгийн байгууллагт хашаа байшин өөрийн эд хөрөнгөө барьцаасан байсан тэдэн бүгд алдаж өдөр хоногийнхоо хоолыг аргацааж байгаа энэ дүр зураг бол нүдний өмнө илэн харагдаж байсан. За бид судалгаанда хөдөө орон нутагт амьдардаг асрамжийн газар болон гэр хорооллт амьдардаг залуус, сонсголын харааны тулгуур эртний бэрхшээлтэй залуус, билгийн цүнх, үндэсний цүнх залуус болон амжирааны баталгаажих төвшнгөөс доогуур орлоготой залуус зэрэг аль болох олон бүлгийн төлөөллийн тухай хоолыг хөрөнгөө зорьсон. Өмнө нь судалгаа хийж байгаагүй залуу судлаачийн хувьд бусадтай харилцах асуудал дээр нэлээд бэрхшээл гарсан. Судалгаа авах айл өрхтөөрөө очиход тэдгээр хүмүүс их тийм бие барьсан, яг тийм өөрийнхөө их дотоод сэтгэлийг нээж гарахгүй байсан. Яг зорилтод бүлгээ олох байсан. Яагаад вэ гэх юм бол бидний яг зорилтод бүлэг маань захын гэр хороод л захын дүүргүүд, захын бүсүүдээр байсан. Судалгааны гол зорилго зорилт ямар байгууллаас авч байгаа вэ гэдгийг сайн тайлбарж ойлгуулсны үндсэндээ манай судалгааны ажил маш амжилттай болсон. Яг судалгаа хийгээд явж байх үед согтуу хүмүүст хөөгдөх залуу нохоо дайрах гихмэл асуудлууд байсан. Олон асуудлууд тулгарч ирсэн ч гэсэн том бидний мөн маш том зорилго байсан учраас тэрхүү зорилгын төлөө судалгаагаа амжилттай дуусгаж чадсан. За манай судалгааны гол зорилго нь коронавирусын тархалтын нөхцөл байдал, зорилт бүлгийн залуусын амьдрал хэрхэн нөлөөлж байгааг залуу судлаач өөрсдөө судлан тогтооход оршино. Залуу судлаач миний хувьд анх удаагаа энэхүү том судалгаан дээр ажиллаж ирсэн. Зорилт бүлгийн хүмүүстэй бичлэн уулзаж асуудлыг илүү бодитоор хардаг бол судалгааны арга зүйдээр амжилттай сайн ажиллаж сурсан маань хамгийн том туршлага юм болов уу гэж бодчих. Залуучууд бид аливаа асуудлыг судалж, зөв хоолойгоо хүргэх боломж байдаг.